Honor не посидів ти бече. О, я мертвий. О, яаж байгаа. За, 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 за. Эмхтэн явж явж хамгийн мохи согдөг байна. Ямар нэг мартаа. Баян. Хөөе, ганга мартаа суулгахгүй юм уу? Ганг суулгах. Оо, энэ арай арай. За, энэ дэс одоо мартаа төрөндөө. За, мартаа төрчтэй. Хэч тусааг байхад түрээ хэцлээ да. Ганга бидний дээр ооё. Мартаа нэг юм бэ. За. Ооё. Та нэг, хоёрын, гурав, и.